Улсын хурлаас хувийн болон нийтийн мэдээллийн тухай хууль, цахим гарын үсгийн тухай хуулиудыг баталсан 5-р сарын 1-ээс хэрэгжиж эхлэх тэдгээр хуулийн дагуу иргэдийн тоон гарын үсгэжүүлэх цахим үнэмлэхний арын QR код бүхий 12 орнтой бүртгэлийн дугаарыг хэрэглээнд нэвтрүүлэх ажлуудыг эхлүүлэх гэж байна. Тэгвэл иргэд тоон гарын үсгийг хэрхэн хэрэглэх авах талаар манай сурвалжлагч Намун Цэцэг зочинтой ярилцсныг одоо үргэлжлүүлье. Араминд хөтөлбөр зочны ярилцлагаар үргэлжилж байна. Улсын бүртгэлийн ерөнхий газрын дарга Дэлгэр Сайханттай цахим гарын үсэг болон 12 орнтой бүртгэлийн дугаарын талаар ярилцах гэж байна. Тэгэхээр утгагүй бас иргэдийг бүгдийг нь цахим гарын үсэгтэй болгоно гэж байгаа хууль асуутлагдсан байна. Тэгэхээр яг хизээнээс эхлээд иргэдийг аль болох цахим гарын үсэг рүү шилжүүлэх үе, гарын үсэгтэй болгох ажлыг эхлүүлэх үе. За өнгөрсөн 7 хоногт цахим багц хуулиуд эзлэн батлагдлаа. За энэ дотор хамгийн бас нэг гол хууль бол цахим гарын үсгийн тухай хууль юм байна. Тэгэхээр энэ цахим гарын үсэг гэхээр нэлээ өргөн утгаар хэрэглэгдэж байгаа. Хөрөлөл тоон гарын үсэг, цахим тамга, цахим тэмдэг гих мэтчлэн за и сайна чи гэж ярьдаг. Энэ бүх вакцаараа энэ цахим гарын үсэг гэдэг ойлголтын дотор яваад байгаа. За улсын бүртгэлийн байгууллага бол энэ тоон гарын үсгийг олох ажлыг 2022 оны 5 сарын 1-ний өдрөөс эхлэх юм. За ер нь тоон гарын үсэг гэж юу юм бэ гэдгийг бас би нэг товчхон бас тайлбарлая. Тоон гарын үсэг гэдэг нь одоо интернетийн орчинд, хөрөлөл цахим орчинд а тухайн хүнийг бодит хүн байна гэдгийг баталгаажуулж байгаа нэг ийм л гэрчлэг юм байна. Өөрөлдөл энэ маань 2048 байт буюу 2048 тэмдэгтээс бүрдсэн шифрлэгдсэн ийм гэрчлэгийн түлхүүр юм байна. Өөрөлдөл одоо дэлхийн нийтээр хэрэглэгдэж байгаа тухайн хүнийг цахим орчинд таньж байгаа хамгийн одоо шилдэг технологи бол тоон гарын үсэг. Яах аргагүй. Ягдгэл одоо бид нар нууц үг гэж ярьдаг те ямар нэгэн мэдээлэл рүү ямар нэгэн сайт руу ямар нэгэн цахим үйлчилгээ авахын тулд хэрэглэгчийн нэр нууц үгээр оруулаад авдаг. Энэ бол за хамгийн дээд нь 20-30-аад үсэг тэмдэгтээс бүрдсэн нууц үг оруулж байгаа. А гэтэл тоон гарын үсэг маань өөрөө 248 тэмдэгтээс бүрдсэн за тусгай алгоритмаар шифрлсэн ийм код өхий. За интернетийн орчинд цахим орчинд хүнийг таних юм түлхүүр юм байна. За тэгэхээр энэ түлхүүрийг ашиглаад иргэд маань яах вэ гэхээр төрөл бүрийн цахим үйлчилгээг авах. За байгууллагууд хоорондоо одоо баримт бичиг солилцох, гэрээ контракт хийх гэдэг энэ олон төрлөөр ашиглаж болох юм. Тоон гарын үсгийн хувьд бол иргэд манай бүх нэгжүүдээр авах юм болцоогоор бид нар хангана. Өөрөлдөл улсын бүртгэлийн байгууллага 330 сум, 172 хороо, 9 дүрэг, 21 аймаг, за үйлчилгээний 6 төвөгдөр үйл ажиллагаа явуулдаг. Монгол улстай яриа гэсэн үг. Тэгэхээр манай нэгжүүдээс очиод тоон гарын үсэг авах юм болцоогоор бид нар хангахаар өнөөдөр зориод ажиллаж байгаа. За ер нь тоон гарын үсэг гэж ярих хэлтэр энэ маш нарийн технологи, нарийн дид үтсийг хэрэглэдэг ч гэсэн хэрэглээ маань өөрөө маш энгийн юм байна. Өөрөлдөл иргэд яг улсын бүртгэлийн байгууллагаас иргэний үнэлхэн дээр, иргэний үнэлхэний чипэн дээр суурилуулад тэр чипийг уншуулах байдлаар ерөөсөө хэрэглээнд орох юм. Ийм асуудлууд одоо ер нь юун дээр хэрэглэх вэ? Тэгч нь юу байх вэ гэдэг дээр нэлийн ана асуудлуудыг ярьдаг бол байсан нэг хэсэгтээ. Нэг хэсэгт бид нэг цахим үйлчилгээ гэдэг байж гэн. Одоо өөрөлдөл ийм Монгол дээр одоогийн байдлаар 57 байгууллагын 600 гаруй үйлчилгээ орцсон байна гэсэн тоо баримт байна. Нэг талаас юм цахим үйлчилгээнүүд байж гэн. За нөгөө талаас цахим байдлаар харилцаа маш их өргөн болоод эхэллээ. Яг энэ үед тоон гарын үсгийг хэрэглэх зайлшгүй шаардлагатай болсон. Ийм цаг үед бас бид тэрий ярьцлах хийж гэн. Тэгэхээр цахимын үйлчлэгийг одоо бид нар нэвтрж орохдоо тухайн хүн баталгаатай найдвартай орох гол зорилгыг хангаж байгаа нь тоон гарын үсэг юм байна. Ер нь ямар байгууллага олох вэ гэхээр хувийн хөвшлийнхэн бас олгож болно. SIM карт, нууцны SIM карт байдг юм уу, эсвэл токен байдлаар флаш дээр байдг юм уу. За үндэсний дата төв бас төрийн байгууллагуудаа бас олох ийм ажлуудыг зэрэг эхлээд явах юм. За яг улсын бүртгэл талаас харъвал иргэд одоо хоёр тоон гарын үсэгтэй байх хамгийн багаар ботход бас ингэж харагдчихна. Энэ иргэн өөрийгөө таниулах зорилгоор иргэний үнэлгэн дээр нэг. За 22 оны төгсгөлөөс бид 23 оноос одоо e-паспорт уу чиптэй паспорт, гадаад паспортыг хэрэглэн нэвтрүүлэхээр бас ажиллаж байгаа. Тэгэхээр чиптэй гадаад паспорт бол бас заавал тоон гарын үсгийг шаарддаг. Тэгэхээр хэрвээ иргэн чиптэй гарын үсгтэй байвал иргэний үнэлгэн дээр нэг, за чиптэй гарын үсэг гадаад паспортод нэгээд хоёр тоон гарын үсгтэй байж болно. За бусад их байдлаар хэрэглэх. За гар утсан дээрээс би тоон гарын үсгийг хэрэглэе. Клауд байдлаар ашиглая. За эсвэл токен байдлаар ашиглаагүйвэл холбогдох бусад одоо гарын үсэг олгодог гэрчлэгжүүлэгч байгууллагаас тэр тоон гарын үсэгт авч болно гэсэн үг. Тэгэхээр иргэд хэдэн ч гарын үсэгтэй байх бололцоотой.
Тэгэхээр иргэний үнэмлэх банк бийдэ авч явна гэсэн үг яг чипэнд нь суулгах чинь гэхээр яг иргэд яг өдөр тутамд яаж хэрэглэнэ гэсэн үг лээ. За ер нь альч улс орны хувьд бол энэ иргэний бичиг баримт гэдэг бол хамгийн чухал бичигээр нь тооцогддог. Энийг иргэд өөрсдөө маш харилцагтаар бийдэ авч явахыг нэг талаас улсын бүртгэлийн байгууллага уриалдаг. Энэ бол иргэний хувьд чухал бичиг баримт. Тэмч учраас энэ зөрчлийн хууль болоод босод хуулиудад энэ иргэний үнэлгийг барьцаанд тавьж болохгүй ямар нэгэн байдлаар гимтээж болохгүй гэдэг ийм заалтууд орсон байдаг. Иргэд зайлшгүй бичиг баримт авч явна. Мөн тухайн иргэний хувьд бол өөрийгөө таних нэг арга бол хурууны хийгэр. Яг улсын бүртгэлийн байгууллага дээр энэ иргэдэд таньж баталгаажуулах, хурууны хийгэр таньж баталгаажуулах энэ асуудал бол хэвээр хадгалагдаж үлдэж байгаа. За босод байгууллагуудын хувьд бол тоон гарын үсгийг хэрэглэх. Тэгэхээр иргэн заавал бийтэ авч явах шаардлага бол энэ ерөөсөө олон улсын шаардлага. А гэхдээ зарим улсын бүртгэлийн одоо үйлчлэг авах та хурууны хийгээр авах энэ бололцоо бол бас давхар хангагдчих байгаа. Тэгэхээр альч үйлчлэгийг авсан иргэн иргэний үнэлгээ аваад иргэний үнэлэх уншигч дээр очиж тоон гар хэсгээ баталгаажуулж оруулаад нөгөө тал дээрээс үйлчлэгийг авах юм бололцоогоор хангачаа. За энэ нийтдээ бид нэр тооцоогоор бол жилдээ нэг 240 мянган иргэн зайлшгүй авах юм байна гэж гарч байгаа. Ягагтвэл өнөөдөр бид нэр 16 нас хүрсэн за 45-45 насны дээр иргэний үнэлгийг шинээр болон шинжилж олгож байгаа. За дээрэс нь хайсан гээсэн бусад байдлаар тоолох дээр 240 мянган хүн одоо манай иргэний үнэлгийг авдгийн. За мөн дээрэс нь иргэд өөрсдөө ирээд бид нэр тоон гар хэсгээ авъя гэхэд зөвхөн энэ дээр нь бид сөрлөлж шинээр өгөхгүй. Өөрөлд бид нар дахин иргэний үнэлгээ одоо шинээр та ав гэдэг ийм шаардлага бол тавигдахгүйгээр шууд энэ чипэн дээр нь бичээд өгөх ийм үйлчлэгийг үзүүлэх юм байна. 5 дугаар сарын нэгнээс хуулийн хэрэгжилт эхэлнэ. Одоо бид нар энэ хуулийн хэрэгжилтийг хангахаар нэгэн өргөн ажлын хэсэг гараад ажиллаж байна. Өөрөлд техник хангамж, програм хангамж, лиценз, ялангуяа энэ дид үтсийн асуудлыг улсын бүртгэл дээр бий болох асуудал өнөөдөр хийгээд явж байна. Тэгэхээр 12 оронтой бүртгэлийн дугаарыг яг хизэнээс ашиглалтанд оруулж эхлэх юм бэ? Хуучин регистрийн дугаарыг хэрэглэнээс хална гэсэн үг үү? Эсвэл давхар ашиглагдаад явах юм уу? Яг хизэнээс одоо хэрэглэж эхлэх гэсэн үг лээ. За, түүхэн хугацаанд бол мэдээж регистрийн дугаар одоо давхардахгүй байдлаар хэрэглэгддэг энэ шаардлагыг хангасаар ирсэн. За, энийг бол халах гэж нэгж ойлгож болохгүй. Өөрөлд регистрийн дугаар бол байнга байна. За, яагаад регистрийн дугаарыг бид нэг 12 оронтой тоогоор одоо орлуулж өөрөлдөл хэрэглээнд илүү тоог нь оруулж ийнэ гэхээр хэд хэдэн шалтгаан байна. За нэгдүгээрх нь хувь хүний мэдээллийн одоо нууцыг хамгаалах, мэдээллийг хамгаалах энэ асуудлууд маш хүчтэй яригдаж байна. Мэдээллийн нууцлын асуудал. Регистрийн дугаар мань өөрөө нэгэн их мэдээллийг өөр дээр хавуулдаг. Эхний хоёр орн бол тухайн регистрийн дугаарыг олох үед ямар засаг захааны нэгжид байсан бэ гэдэг нь мэдэгддэг. Өөрөлдөл за жишээ нь П үсэг бол Ховд аймаг. Энэ үсэг бол Ховд аймгийн Чамхан сум. За дараагийн 6 орн бол төрсэн он сар өдрийг илэрхийлдэг. За сүүлийн 2 орны хойноосоо нэгдэх орн хүүсийг илэрхийлдэг. За хамгийн сүүлийн орн бол энэ алдааны кодыг шалгадаг ийм очилттай. За энэ бол нэг талаас маш их мэдээлэл өөр дээр агуулдаг. Энэ бол мэдээллийн бас тухайн хуугны нууцтай холбоотойгоор. За хоёрдугаар том шалтгаан бол энэ регистрийн дугаарыг өөрчлөх. Регистрийн дугаар өөрөө өөрчлөгдөх ийм хуулиар энэ боломж нь гараад ирсэн. Жишээ нь иргэний улсын бүртгэл дээр манах 15 төрлийн хууль заасан бүртгэл байдаг. Энийн нэг нь хүүс өөрчлөгдсөний бүртгэл. Хүүсээ сольж болно. За тухайн иргэн хүүсээ солилоо гэвэл энэ регистрийн дугаарын хойноосоо хоёр дахь орон солигдож таарна. За мөн одоо шүүхэр өгд юм уу насаа тогтоолгож байгаа хүмүүс байдаг. За би 1950 он төрөөгөө тухайн үед би ингээд бур алдаатай байсан гэдгээ батлаад шүүхэр хэрвээ тодорхойлвол тухайн хүний он төрсэн он сар өдөр өөрчлөгдөх болцоод яг энийг дагаад регистрийн дугаар бас одоо өөрчлөгддөг хуулиараа. А гэтэл түрүүний шалтгаануудаар регистрийн дугаар маань өөрчлөгдсөн тохиолдолд тухайн иргэний мэдээллийг дахин олж авах магадгүй тухайн мэдээллийн сан дээр өөр байгуулгын мэдээллийн сан дээр одоо заавал өөрчлөлт оруулах юм шаардлага гарч болцсохгүй ийм байдал үүсэж байна. Нэгдүгээр. За хоёрдугаар энэ бүртгэлийн дугаар гэдгээс гадна маш олон янзын дугаар Монгол улсад хэрэгжилж байгаа. За нийгмийн даатгалын дугаар, эрүүл мэндийн даатгалын дугаар гэдэг юм уу, татвар төлөгчийн дугаар гэдэг юм уу. Маш олон төрлийн дугаарууд. Тэр дугаарууд өнөөдрийн хүртэл хөгжилтөө тухайн мэдээллийн санд бас давхардахгүй байдлаараа хэрэглэж чадчихсан байна. Гэтэл энэ төрлийн томоохон байгууллагууд өөр хоорондоо мэдээлэл солилцоод ирэхээр тэр нийгмийн даатгалын дугаараар улсын бүртгэлийн
дугаар гэдэг хоёр өөр дугаар үүсгэсэн байна. За бид нар энийг 2018 оноос хойш нэлээд бас бодож болсуулж хийсний үндсэн дээр зөвхөн 16 нас хүрсэн иргэн болгонд энэ бүртгэлийн энэ QR код гэхэд дугаарыг олгодог байсныг Монгол улсын иргэн төрмөгц энэ дугаарыг олгож байгаа. Одоо манай 3.4 сая иргэн бүгд бүртгэлийн дугаартай. Энэ хизээч давтагдахгүй өөрчлөгдөхгүй. Ямар нэгэн байдлаар иргэний үнэлгээ хаяад дахиад авсан ч энэ дугаар маань хэвээр хадгалагдаж байгаа. Хизээч өөрчлөгдөхгүй ийм онцлогтой. За тэгвэл энэ бүртгэлийн дугаарыг зөвхөн улсын бүртгэл өөрчлөлт регистрийн дугаараас гадна хэрэглэхээс гадна бусад байгууллагууд яг энэ дугаараар явах. Инхээр Монгол улс даяараа тухайн иргэн бол нэг л дугаарын дор мэдээлэл нь хадгалагдах, за хамгаалагдах, боловсруулагдах, түгээж тарагдах ийм үйл явц нь явах юм байна. За энэ ажил бас нэлээ эхэлсэн байж байгаа. Өнөөдөр бид нэ татвар төлөгчийн дугаарыг яг энэ иргэний бүртгэлийн дугаараар хэрэглэж явж байгаа. За яг энэ дугаараар Монгол улсын бүх иргэндээ одоо мэйл хаяг үүсгэх энэ ажил маань эхэлсэн одоо энэ ажлыг ийм Монгол дээр ороод бид нараа энэ үйлчлэгийг авах болцоогоор хангагдсан байгаа. Жишээ нь та бүхэн сонирхол бол за энд миний регистрийн дугаар гэж байна. Регистрийн дугаар бүхий иргэний үнэлэх. За энэний QR кодыг нь уншуулад үзье. За тэгэхээр энэ дугаарын цаана л одоо Дэлгэр сайхан гэдэг хүн танигдаад явна гэсэн үг. Өөрөлдөл 110-аар эхэлсэн 62-аар төгсөн 12 орнтой тоо байна. Тэгэхээр миний төрөний хилдэг мэдээлэл хадгалагдах, хамгаалагдах мэдээллийн нууцын байдал одоо энэ бол ямар нэгэн Дэлгэр сайхныг бол илэрхийлэхгүй. А гэтэл регистрийн дугаар бол одоо хэдэн он төрсөн, хаан төрсөн, эдэн настайн, төрсөн өдөр нь хизээ юм гэх мэдчлэн энэ мэдээллүүдийг бас хадгалж яадаг. Өөрөлдөл ил хадгалж яадаг. Тэгэхээр бид нар бол халахгүйгээр энэ регистрийн дугаарыг өнөөдөр хүртэл хадгалагдаад явна. А ил харагдах өөрлөл бусад байгууллагуудтай холбогдох нь юм гэсэн энэ тоогоо хэрэглээд явъя. Энэ бол олон улсын жишээ. Аха. Тэгэхээр одоо тань түрүүний таны хэлсэн одоо нийгмийн даатгалын дэвтрийн дугаар, эрүүл мэндийн даатгалын дэвтрийн дугаар гэх тэр бүх таанууд л байхгүй ашиглагдахгүй болно гэж ойлгож байна шүү дээ, тийм. За тэгж ойлгож болно. Өөрөөр хэлбэл энэ цахим хөгжлийн явцд бол ерөөс энэ шаардлага болж гарч ирж байгаа. Аха. За баярлалаа. Тэгэхээр танд ажлын амжилт хүсье. Хөтөлбөр зочны ярилцлагаар үргэлжлүүлээ. Зочны ярилцлагыг улсын бүртгэлийн ерөнхий газраас үргэлээ.